За сайн байцгаана уу эрхэм хүнд үзэгчтэй. Тэгэхээр Ийгл 22 нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн зочноор бид Финландын тэргүүн их сургуулийн профессор бөгөөд Зүүн Ази судлалын тэргүүн Лаури Пальтемаагааг ураад байна. Лаури Пальтемаагаа бол улс төр судлаач мөн одоо хятад судлалын чиглэлээр мэргэжиж ажилласан. Тэгэхээр энэ удаагийн дугаартаа бид хятадын одоо зүүн Европ дахь одоо хамтын ажиллагаа ялангуяа нэг зам нэг бүс бодлогын талаар бол одоо ярилцах болно. Нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа. Би ч гэсэн оролцож байгаадаа тааламжтай байна. Танд бас баярлалаа. Юуны өмнө бүгд найрамд хятад ард улсын бүс ба зам санаачлагын тухай, ялангуяа энэ санаачлагын хүрээнд хятадаас Европын орнуудад, тэр дундаа төв болон зүүн Европын орнуудад хийж буй эдийн засгийн үйл ажиллагаа хөрөнгө оруулалт, түүний үр нөлөөний тухай асуултаар ярилцлага эхлэе. Yes, you're absolutely right and you bring up a very Та үнэхээр чухал холбогдолтой бөгөөд сонирхол татж байгаа асуудлыг хөндөж байна. Хятадын засгийн газраас хэдэн жилийн өмнөөс нэг бүс нэг зам санаачлагыг эхлүүлээд байна. Энэ санаачлагын үндсэн зорилго нь хятадын эдийн засгийг баруун Европын эдийн засагтай холбох бөгөөд ингийн тулд энэ хоёр бүс нутгийн хооронд байх бүх эдийн засгуудыг холбох зорилгыг ч агуулж байгаа юм. Энэ бол маш өргөн далаацтай, нэн өндөр ач холбогдолтой төсөл бөгөөд хятадын гадаад бодлогын өнөөгийн нэг тэргүүлэх чиглэл болоод байна. And it's clearly one of the key projects of Chinese foreign policy at the moment. Энэ хүрээнд хятадууд их хэмжээний хөрөнгө оруулалт хийгээд байна уу? Үнэхээр үлэмж хэмжээний хөрөнгө оруулалт хийгээд байна. Ялангуяа хоёр бүсийг холбох зам дагуу оршин байгаа улс орнуудад ихээхэн хөрөнгө оруулалт хийж байгаа. Зүүн Европын хуучин коммунист байсан улсуудад хөрөнгө оруулалт нэлээд хийж байна. Зүүн Европын орнуудын төр засгийн зүгээс хятадын энэхүү зөөлөн хүчний бодлогыг хэрхэн үзэж байгаа вэ? Most of the Eastern European Зүүн Европын ихэнх төр засгууд хятадын санаачлагыг халуун дотноор хүлээж авч байгаа. Тэд хятадын хөрөнгө оруулалт санхүүжилт авахыг ихээхэн эрмэлзэж байна. Түүнээс гадна өнөө үед Европын холбооны улс төрийн байдал нарийн төвөгтэй байгаа. Зүүн Европын хувьд баруун жигүүрийн популист чиг баримжаатай хүчнүүд засгийн эрхэнд гарсан нөхцөл байдалтай. Эдгээр хүчнүүд нь Европын холбооноос эсрэг эсвэл олон бодлогын байр суурь нь Брюсселийн бодлогоос тис зөрдөг учраас олонний дэмжлэг авч гарч ирсэн. Харин ийм нөхцөлд эдгээр орнуудын хувьд хятад улс маш олон талаараа хөгжлийн өөр загварын жишээ болж харагддаг. Маш хүчтэй дарангуйлагч, хөгжлийг онцолсон бодлогууд, эдийн засгаа амжилттай хөгжүүлж чадаж байгаа дэлхий дээр бие даасан байр суурьтай байдаг. Тэгэхээр хятад зөвхөн хөрөнгө оруулалт санхүүжилт өгөхөөс гадна ёс суртахууны хувьд улс төрийн эдгээр орнуудыг Европын холбоо Брюсселээс хараат бус бие даасан бодлого явуулах үлгэр жишээ нөлөөлөл болж байдаг. Ийм нөлөөлөл нь Европын холбооны хувьд санаа зовохныг үндэслэл болж байгаа юм. from the point of view of the EU with the Chinese initiatives at the moment. I believe that it's not only the Гэхдээ популизм ч гэдэг юм уу Европын холбоог эсэргүүцэх хандлага нь зөвхөн хятадын хөрөнгө оруулалт нөлөөг дэмжих хангалттай хүчин зүйл гэж ойлгохгүй байна л да. helping to welcome the Chinese investment. I believe that there are also other reasons. Yes, of course, money is a big reason. Мэдээж мөнгө санхүү гэдэг том шалтгаан. Европын орнууд дотроо зүүн Европын орнууд харьцангуй сул хөгжилтэй бүс нутаг. Энэ нь дэд бүтэц сайн хөгжөөгүй гэсэн үг юм. Яг энэ салбарт буюу дэд бүтцийн хөгжилд хятадууд хамтын ажиллагаагаа хөгжүүлэх сонирхлоо илэрхийлээд байгаа. Хятад дэд бүтцийн байгууламжийн ур чадвар туршлага сайтай. Зам барих төмөр замын байгууламж, өндөр хурдны суман галт тэрэг, нисэх буудал гих зэрэг бүхий л дэд бүтцийг бүтээн босгох өндөр чадамжтай. Жишээ нь Африкт хятадууд дэд бүтэц барих, экспортлох туршлага арвин болсон. Зарим ажиглагчдын үзэж байгаагаар энэ бодлогоо нэг бүс, нэг зам санаачлагын хүрээнд санал болгож байгаа. Тэгэхээр хятадын энэ зөөлөн хүчний бодлогын нэг чухал бүрдэл хэсэг нь эдийн засаг, дэд бүтцийн хамтын ажиллагаа байгаа юм. Тэгэхээр улс төрийн гэхээсээ эдийн засгийн сонирхол илүү давмгай гэж мэтгэж болно. Гэхдээ энэ нь улс төрийн нөлөөтэй байхыг бид орхигдуулж болохгүй юм. But there is this political dimension that we just cannot miss. What do you think that the Chinese Тэгэхээр хятадын засгийн газар эдгээр хамтын ажиллагаа хэлэлцээрээр юу хожиж болох вэ? Well, Chinese government since around 2010 has been 2000 оны орчмоос хятадын засгийн газраас өөрийн компаниудыг гадаадад үйл ажиллагаа явуулахыг дэмжиж эхэлсэн. Дэлхийн зах зээл дээр өрсөлдөх, ашиг орлого олох зах зээлд байр сууриа бэхжүүлэхийг зорж байгаа. Зөвхөн зах зээлийн байр суурьч биш, зүүн Европ төдийгүй Европын хэмжээнд хятадууд технологи ноу-хау хөгжүүлэх олж авахыг эрмэлзэж байна.
Барууны компаниудын хувьд энэ талаар илүү давуу талтай байдаг. Өөрөөр хэлбэл хятадууд шууд эдийн засгийн ашиг орлогоос гадна дэлхийн тэргүүлэх эдийн засаг болохыг төлөвлөж байгаа юм. Маш олон технологийн салбарт хятадууд дэлхийн 1-р зэрэглэлийн гүрэн болохыг хичээж байна. Европын, ялангуяа баруун Европын компаниудад тэдний хувьд сонирхолтой байгаа нэг шинэ үеийн технологи хөгжүүлэлтийн компаниуд байдаг. Тэдэнд хүрэх нөлөөгөө тогтоохыг хүсэж байна. Тэгэхээр нэг бүс нэг зам санаачлахын нэг чухал зорилго бол Европын зах зээлд нэвтрэхээс гадна хамгийн сүүлийн үеийн технологи, ноу-хауг олж авахд чиглэж байгаа юм. This policy of getting access to European markets and to European know-how and technology. Are they facing some challenges? Хятадын энэ санаачлах ирмэлзэлд ямар саад бэрхшээл учирч байгаа вэ? Европ хүрэх замд мэдээж Орос улс байна. Европын холбооны зүгээс эдийн засгийн 20 гаруй хэмжээнд орчихсон. Мөн Оросоос гадна замд нь байх өөр асуудалтай улсууд байна. Турк гэхтэл дотоодын улс төрийн нөхцөл байдал нь тийм ч сайнгүй байна. Бас Монгол байна. Have these Chinese efforts encountered with some challenges? Yes, indeed. If you look at the world map, you could first. Тэгэлгүй яах вэ? Хэрвээ та дэлхийн газрын зураг харах юм бол тэдний энэ санаачлаг улс төрийн болоод газар зүүн хувьд хамгийн хүнд бэх бүс нутгийг хамарч байгаа юм. Мэдээж Европ болон Хятадыг нэг л улс заглаж байгаа. Хэдий Орос Хятадын харилцаа сайн байгаа, зарим асуудлаар холбоотон байгаа ч гэсэн энэ орон зайд Хятадууд зөнхлөх нөлөө үзүүлж бодлого явуулахыг Оросууд нэг их таашаахгүй болов. Иймд Хятадууд зөвхөн Орос хэлгүүгээр Төв Азийн бүс болон Далайн замын харилцааг зэрэгцүүлэн хөгжүүлэхээр зорж байгаа юм. Төвийн Азийн бүс нутгийн хувьд ч геополитикийн хувьд тогтворгүй асуудал ихтэй байгаа. Зарим газар нь дайн зэвсэгт мөргөлдөөн, Афганистанд гэхэд л хяналт дэг журам алдагдсан улс төрийн асуудлууд байгаа. Хэдий тийм боловч Хятадууд энэ бүс нутагт энэ санаачлагаа өргөжүүлэн хөгжүүлэхийг хичээсээр байгаа сонирхолтой юм. Энэ санаачлагын зорилго нь зөвхөн Хятад болон Европын эдийн засгийн нэгтгэх бус энэ бүс нутгийн завсар байгаа улс орнуудын эдийн засгуудыг мөн нэгтгэх гэсэн эрмэлзлэгийг илтгэж байгаа биз. Үүнийг барууны ажиглагчид үзэхдээ эдийн засгийн интеграц хамтын ажиллагаанаас гадна түүнд тулгуурласан улс төрийн нөлөөгөө бэхжүүлэх оролдлого гэж харж байгаа юм. Төв Аз ойрхон орнод гэдэг бол геополитикийн хувьд онцгой ач холбогдолтой бүс нутаг болохоор шинээр тодорч байгаа их гүрний хувьд Хятад улс ч эдгээр бүс нутагт болж байгаа үйл явдалд шийдвэрлэх нөлөө үзүүлдэг маа гэхэд оролцоотой нөлөөтэй байхыг сонирхож байгаа юм. If not control what's happening there, at least have a say on what's going on also in there. I believe that the maritime road Хэрвээ Оросын орон зай хязгаартай гэж үзвэл Далайн зам мөн Төв Азийн нутгаар дамжуулах нь хамгийн аюулгүй байх болов уу гэж бодох юм. Yeah, well, of course, Russia would be the safest, but China doesn't want to. Мэдээж Оросын нутаг дэвсгэр хамгийн аюулгүй байх боловч бүх өндгөө нэг сагсанд байлгахгүй байх гэсэн англи хэллэгийн дагуу зөвхөн Оросоос хамааралтай байхыг хүсэхгүй нь ойлгомжтой. Хятадын эрчим хүчний бодлогоос ч энэ стратегийг харж болно. Хятадууд Оросын холбооны улсаас их хэмжээний эрчим хүч худалдан авдагч мөн ойрхон орны орнуудаас мөн л үлэмж хэмжээний эрчим хүч худалдаж авдаг. Өөрөөр хэлбэл эрчим хүчний их үүсвэрээс солонгоруулдаг. Европ руу экспорт хийх дэд бүтцээ Оросын холбооны улс төдийгүй Төв Азийн орнууд далайн замаар мөн хөгжүүлж байгаа юм. Геополитикийн хувьд энэ нь ямар ч улсын хувьд хийх л сонголт. Мөн сүүлийн үед хойд мөсөн далайн замыг хүртэл Хятадууд сонирхож эхэлсэн. Дэлхийн дулаарлаас болж хойд мөсөн далай үлэмж хэмжээгээр хайлж байгаа нь Хятадууд хойд мөсөн далайн замыг илүүтэйгээр сонирхоход нь хүргэж байгаа. Хэрвээ хойд мөсөн далайн зам илүү урт хугацаанд ажиллах боломжтой бол Хятадын умард хэсгийн томоохон бомбууд болон Европын бомб хүртэлх зам нь өмнөдөр явах далайн замтай харьцуулахад 3.2% богиносгож байгаа нь Хятадын хувьд онцгой ач холбогдолтой. Мэдээж одоохондоо энэ далайн зам нээлттэй биш. Гэхдээ уур амьсгалын өөрчлөлтийн энэ хандлага хэвээр байвал биелэлээ болох боломжтой. But at the moment still the route is not open, but in the future with climate change it's likely to become so. How would you advise for Ийм геополитикийн нөхцөлд Хятадын санаачлагын замд нь оршиж буй жижиг орнууд тухайлбал Монголын хувьд энэ нөхцөлд дасан зохицох мөн улс орондоо хамгийн ашигтай нөхцөл байдлыг олж авахын тулд засгийн газар ямар бодлого баримтлахыг таав зөвлөх вэ? at the same time taking the most out of these deals? Yeah, it's a very good question.
Маш сайн асуулт байна. Мэдээж энгийн хариулт бол Монгол улс эдийн засгаас солонгоруулах шаардлагатай. Зөвхөн хятадаас хамааралтай байх бус бусад түншүүдтэй харилцаагаа хөгжүүлэх хэрэгтэй. Мэдээж хятадууд хөрөнгө оруулалт, санхүүжилт, бизнес хийх нь чөлөөтэй байх хэрэгтэй. Үүнээс сацуу бусад орнуудыг ч мөн эдийн засаг, худалдаа бизнесийн өргөн хэмжээний хамтын ажиллагааг хийхийг өөрөх дэмжих хэрэгтэй юм. Хятадууд Монголын бүх баялаг монопол хяналт тогтоохоос сэргийлэх шаардлагатай. Мөн гол баялгаа өөртөө үлдээх хэрэгтэй юм. Ерөн зөвхөн Монголд ч бус бүх орны хувьд илэрхий ийм зөвлөгөөг өгч болно. Хятад дэлхийн эдийн засгийн ганц тоглогч биш боловч хурдцтай өсөж байгаа томоохон тоглогч юм. Зүүн Европын орнуудын хувьд ч гэсэн Хятад ганц тоглогч биш, Европын холбоо хэдий асуудалтай байгаа ч нөлөө бүхий тоглогч хэвээрээ. Европын компаниуд дэлхийн тэргүүлэх технологиг нийлүүлж байгаа хэвээр байгаа юм. Ийм Европ бол бас л нөлөө бүхий тоглогч байсаар болно. Partner to Mongolia and many other countries as much as China would like to do. About Europe, European Union. Харин Европын хувьд Европын холбооны удирдлагын зүгээс Хятадын энэ стратегийн талаар ямар бодлого баримталж байгаа вэ? Эсвэл гишүүн орнууд өөрсдөө бие даасан бодлого баримталж байгаа юу? Or it's like decided by the separate countries. European Union is a really how would you characterize it? Европын холбооны хувьд зарим асуудлаар нэгдсэн бодлоготой, зарим асуудлаар байдаггүй. Хятадын болон бусад орны гадаад бодлогын талаар ийм бодлого баримтлах ёстой гэж гишүүн орнуудтай чиглэл өгдөггүй. Харин худалдааны бодлогын хувьд гишүүн орнууд нь эрх мэдлээ Европын холбоонд төлөөлүүлсэн байдаг. Худалдаа бол чухал асуудал. Гэвч аюулгүй байдал, хүний эрх стандарт гэх зэрэг олон асуудлаа Брюссел санал зөвлөмжөө илэрхийлдэг боловч энэ зөвхөн дуу хоолой болохоос бодит эрх мэдэл байхгүй. Европын улс төрд байдаг нэг л санал гэж үзэж болно. Зөвлөгч хэмжээний нөлөө байхгүй. Европын холбоо маш нарийн төвөгтэй үзэгдэл болцоход байгаа юм. Үүнийг хятадууд ч маш сайн мэдэрч ажилладаг. Брюсселтэй ч холбогдож хамтардаг, гишүүн орнуудтай ч шууд харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлдэг. Хятадууд Европын холбооны гишүүн орнуудтай чадамгай хамтарч нөлөө үзүүлж чадсанаар Европын холбооноос Хятадын хүний эрхийн байдал болон бусад асуудлаар нэгдсэн байр суурьтай байх нөхцөлийг сулруулж чаддаг. Тэгэхээр энэ маш төвөгтэй. Европын холбоо нэгдмэл шийдвэр гаргадаг нэг тоглогч гэж тооцоход хүртэл нарийн төвөгтэй байгаа юм. Politics but also European Union as a political actor. So a little bit related but Сэдвээсээ жаахан гацсан асуулт асуухад Европын холбоо ямар бэрхшээлтэй тулаад байна вэ? Европын холбооны ирээдүг хэрхэн харж байна вэ? of European. Yeah, that's $1 million question as they say. Энэ хариулахад их хэцүү асуулт байна. Би Европын холбоог дэмждэг, бас өөдрөг хүнэлтэй. Европын холбоонд байнга л бэрхшээл сорилт тулгарч ирсэн төвхтэй. Европын холбооны оршин тогтнолд занал хийсэн асуудал үргэлжил байсаар ирсэн боловч тэр бүхнийг давж гарсаар үргэлжлүүлэн оршин тогтносоор л ирсэн юм. Яг өнөөгийн байдлаар гэхэд л Их Британи Европын холбооноос гарч байна. Польш, Унгарт бараг л ардчилсан бус засаг тогтсон байна. Гэхдээ цаг нь болохоор бүхнийг даваад гарна. Европын холбооны түүхэн хувьсгалыг харах юм бол үргэлжил хямралт нөхцөл байдлыг ямар нэг аргаар давж шинжилээд л хөгжиж байсан. Ингэх бүрдээ эв нэгдэл эрх мэдлийн хувьд бэхжиж байсан байгаа юм. Хүндрэл бэрхшээлүүдээс гадна бас эерэг зүйлч гисэн байгаа. Францад гэхэд Европын холбоог бэхжүүлэх эрмэлзэлтэй идэвхтэй ерөнхийлөгч Макрон гарсан. Германд Европын холбоог хадгалах эрмэлзэлтэй тогтвортой засгийн газар байна. Энэ хоёр улс бол Европын холбооны хамгийн гол гишүүд юм. Энэ хоёр улс шийдэх юм бол ерөнхийдөө тэр дагуул асуудал шийдэгддэг. Тэд татгалзвал бас Европын холбоонд асуудал шийдэгдэхгүй. Өөрөөр хэлбэл эдгээр орнууд Европын бодлогуудад хориг тавих хэрэгтэй орнууд юм. Тэд мөн шин зүйлийг санаачлах нөлөөтэй улсууд. Одоохондоо Герман шин сонгуулийн дараа тогтвортой засгийн газраа бүрдүүлэх ажил хийгдэж дуусаагүй байна. Их Британи гарч байгаа ч гэсэн Европын нэгдлийг бэхжүүлэх арга хэмжээ авах шаардлагатай санагдаж байна. Их Британи гарсан ч Европын холбоо ажиллахад хялбар болгож байгаа юм. Учир нь Их Британи тийм ч сайн хамтын ажиллагаатай түнш байгаагүй. Харин үлдсэн гишүүдийн хувьд Герман, Францын хувьд бодлогоо уялдуулан явуулахад илүү амар болж байна. Тэгэхээр гарч байгаа мэдээнүүд тийм таатай биш ч гэсэн миний л харж байгаагаар ойрын болон дунд хугацааны ирээдүйд Европын холбоо илүү хүчтэй, эм нэгдэлтэй болно гэж үзэж байна. Historical line and development here. Regarding the question of China. Хятадын хувьд энэ зөөлөн хүчний бодлогоо дангаар нь явуулаад байх уу? Эсвэл алстаа илүү хүчний буюу цэрэг стратегийн бодлогын хэрэгслийг хослуулах болов уу? Projection policy or
they would try to combine it with military or hard power element? Yes, that is once again a very good question. China has been on Урьдчилан хэлэхэд бас л хэцүү асуулт л та. 2010-ад оны ихэр л хятад зөөлөн хүчний идэвхтэй бодлого явуулж эхэлсэн. Энэ бодлого л өргөжүүлэн үнзгэрүүлсэн үйл явц харагдаж байна. Гэвч сүүлийн үед ялангуяа ерөнхийлөгч Ши Жинпин өмнөд хятадын тэнгисийн асуудлаар болон Тайваны асуудлаар хүчний цэргийн асуудлыг үг хэллэгэндээ нэлээд ашиглаж байгаа нь ажиглагдаж байгаа юм. Урд нь эдийн засгийн үйл ажиллагаа хөгжилд илүү анхаарч зөөлөн хүчний бодлогыг дагнан ашигладаг байсан бол сүүлийн үед хүчний бодлогын арга хэмжээг удирдлагын үг хэллэгт ихээр оруулах болсон сэтгэл түгшээх асуудал юм. Ялангуяа газар нутгийн маргаантай асуудалд энэ нь тодорхойгүй нөхцөл байдлыг үүсгэж байна. Улс төрөө дипломатын чадамгай шийдэл тохиролцоо хийж чадахгүй бол мөргөлдөөнд хүрэх эрсдлийг бий болгож байгаа юм. Тэгэхээр ер нь бол эрсдэл бол бий гэж үзэж болно. Whether it will be a conflict or not. So yes, I see increased risks here. With Chinese economic success story. Хятадын эдийн засгийн өсрэлт, амжилтанд төдийлөн ардчилсан бус дэглэмтэй орнуудын хувьд хүн ардтай эдийн засгийн сайн сайхан байдлыг хангахчхал юм бол ардчлал бол тийм чухал биш гэсэн үлгэр дуурайл үзүүлж байгаа юу? First, most important thing is to provide the welfare of the people. What do you think? Definitely yes. We see already signs and evidence of that I already mentioned that even in Eastern Europe. Мэдээж тийм нөлөө үзүүлж байна. Бүр ардчлал харьцангуй хөгжсөн гэх зүүн Европын орнуудад хүртэл хятадын хөгжлийн загварыг магтамдуулсан баруун жигүүрийн үзэл бодолтой улс төрчид цөөнгөө байдаг. Европт гэхэд л юм байна. Африкийн ардчлал сул хөгжсөн дарангуулагч дэглэмүүдэд хятад хөгжлийн загвар гихчийг хүлээн авч хэрэгжүүлэх оролдлогоодыг хийж байна. Харин бодит байдал дээр ихэнх Африкийн орнуудад энэ нь боломжгүй. Этиоп гэхэд л ийм орлогыг хийж байна. Хятадууд ч Африкийн орнуудтай маш ойр нягт хамтын ажиллагаа харилцааг бэхжүүлэн хөгжүүлж байгаа лээ. Хятадууд бусад орны дотоод хэрэгт хөндлөнгөөс оролцохгүй гэдэг боловч энэхүү нягт эдийн засгийн хамтын ажиллагаа хөрөнгө оруулалтаараа эдгээр ардчилсан бус удирдагчдыг дэмжих хандлага ажиглагдаж байна. China is supporting also undemocratic regimes in China, especially in Africa, and the model is part of that. On the international arena, there are a lot of Олон улсын товцонд ерөнхийлөгч Трамп эдийн засаг худалдааны томоохон зөрчил үүсгээд байна. Европын холбоо, Хятад, тэрч буйл Канадтай хүртэл худалдаа эдийн засгийн үйл ойлголцоод үүсгээд байгаа нь дэлхийн үндэсний үзэл, популизм, цаашлаад эдийн засгийн интеграцид сөрөг нөлөө үзүүлэх үү? Would you think that this will cause adverse effects for the economy and the international politics? Yeah, you're definitely right that there is this populist wave that has swept. Таны зөв. Дэлхийд даяар популист давалгаа өрнөж байна. Европ, Япон, Америк нэгдсэн улсад популизм газар авч байгаа юм. Энэ нь эргээд үндэсний үзэлтэй холбогддог гадны улс орнууд гүрнүүдийг эсэргүүцэх, үл итгэх, эдийн засгийн утгаараа протекционист бодлохоор илэрч байдаг. Үндэсний үйлдвэрлэгчээ хамгаалах, ажлын байраа хадгалах гэдэг ураатай явагддаг. Энэ худалдааны зөрчил худалдааны дайнд хүргэдэг юм. Саяхан гэхэд л Трампын засаг захиргаа худалдааны татвар тогтоон нэмэгдүүлнэ, эсвэл болно, эсвэл жиргээндээ тариф тогтооно гэд урьдчилан таамаглахад хэцүү байна. Популизм гэдэг нь асуудалд хариуцлагагүй шийдэл санал болгох, нарийн төвөгтэй асуудлыг хэлбэрчилж муухарлах шийдэх гэсэн оролдлого юм. Ийм шийдлүүд бүтлгүйтдэг. Учир нь худалдаа гадаад харилцаанд сөрөг нөлөөллийг бий болгодог юм. And because it targets trade and foreign relations, it can only have negative consequences for this. And our time is coming to close. And then one last question as a political science from. Манай нэвтрүүлгийн цаг маань дуусах төхөж байна. Таныг Финландын улс төр судлаачийн хувьд нэг асуултаар өндөрлмөр байна. The large roles that Финландын улс төрд эмэгтэйчүүдийн оролцоо нөлөөлөх өндөр байдаг. Финландын өмнөх ерөнхийлөгч хатагтай Тария Халонын Монголд айлчж байх үед би тааралдах завшаан тохиолдож байсан. and Эмэгтэйчүүд улс төрд идэвхтэй оролцоотой байхад юу нөлөөлж байна? Улс төрийн тогтолцооны зүгээс ямар нөлөө дэмжлэг үзүүлдэг вэ? the political system encouraged them. Мөн эмэгтэйчүүд улс төрийн эрх мэдэл төрснөр ямар өөрчлөлт бий болгож чадсан бэ? What kind of change they brought about after they came to power? Yeah, a big question. But historically speaking, Finland is the country that has the. Том асуулт байна. Финланд улс бол эмэгтэйчүүдийн улс төрийн эрх хүлээн зөвшөөрөгдөж, бодитойгоор хэрэгжсэн хамгийн анхны улс юм.
Бид саяхан бүгд найрамдах Финланд улсын тусгаар тогтнолоо олсны 100 жилийн тэмдэглэсэн боловч түүнээс хойш буюу 1907 онд Финланд эмэгтэйчүүд анх удаа сонгуульд санал өгөх, мөн сонгуульд нэр дэвшиж сонгогдох эрхтэй болсон юм. Өөрөөр хэлбэл парламентт нь эмэгтэй гишүүд сонгогдсон анхны улс. Тэгэхээр бид эмэгтэйчүүддээ улс төрийн эрхийг олгоод 100-аас илүү олон жил болсон байгаа юм. Тийм учраас эмэгтэйчүүдийн улс төрийн төлөөлөл харьцангуй өндөр байдаг. Гэхдээ эмэгтэйчүүдийн болоод хүйсийн тэгш эрх бүрэн хангагдсан төгс газар биш. Мэдээж асуудлууд байсаар байгаа. Улс төрд одоо ч гэсэн эрэгтэйчүүд зөнхөлсөн хэвээр байгаа боловч эмэгтэйчүүдийн оролцоогоор дэлхийд хамгийн дэвшингүй орн юм. Эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоо нь улс төрч гэсэн зохих өөрчлөлтийг бий болгодог. Тэд явц ус салбарын сонирхол гэхээсээ илүү нийтийн хамтын сонирхол, сайн сайханд илүү анхаарлаа хандуулдаг. Эмэгтэй улс төрчид тодорхой асуудал тухайлан тэгш байдал, зөвхөн хүйсийн тэгш байдал биш, бусад төрлийн тэгш байдал, цөөнхийн асуудалд илүү мэдрэмжтэй ханддаг давуу тал байдаг. Тэгэхээр эмэгтэй улс төрчдийн нөлөөлөл өндөр байх нь нийгэмдэх олон янзын асуудалд анхаарах боломжийг нэмэгдүүлдэг. Энэ утгаараа бусад орны хувьд Финланд улс туршлага судалж болох үс үлгэр загвар байх газрын нэг юм. But nevertheless, there is one example which Finland can provide for others. Нийтийн сайн сайхны халамжийн төрийн загвар нь эмэгтэйчүүдийн оролцоотой холбоотой юу? Өөрөө дандаа түүхтэй асуултууд асуугаад байна шүү. Probably yes, partly. But I would argue it's Зарим утгаараа тийм байж магадгүй. Мөн президентац шашны уламжлалтай ч холбоотой байх. Мөн өвөл хүйтэн цаг агаартай ч холбоотой. Мэдээж сүүлийнх нь тоглоом байлаа. Финланд өмнөх түүхэндээ ядуус эмзэг хэсгийг асрах, халамжлах, уламжлал байсаар ирсэнтэй холбоотой баг. Ер нь Скандинавын орнуудын хувьд халамжийн төрийг хүмүүс хүлээж авч уламжлалаа болгосон нь иргэд өөрсдөө ашиг тусыг нь хүртдэг учраас дэмжих нь өндөр байдаг баг. Үнгүй боловсрол эрүүл мэндийн үйлчилгээнд бараг л үнгүй сайн дэд үтэц, авилгын төвшин маш бага. Энэ бол их чухал аж холбогдолтой. Бид нар татвар төлөхдөө энэ мөнгө нь хэн нэгэн улс төрчийн Швейцар дахь банкны данс эсвэл ганган машин болж хувирахгүй гэдэгт итгэж байдаг. Тэгэхээр төрийн албанд итгэх итгэл өндөр байх нь үр дүнтэй. Халамжийн төр ажиллах нэг үндэс болдог юм. Хэрвээ тогтолцоо авилгад автсан бол ийм өндөр татварын тогтолцоог хадгалахад бэрх. Тэгэхээр халамжийн төрч гэсэн үнгүй биш юм. Rates of taxation that we actually have. There is a cost to pay for welfare state. It's not free. Танд маш их баярлалаа. Их сонирхолтой ярилцлага байлаа. Намайг ч гэсэн ярилцлагатаа урьж оролцуулсанд баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ манай энэ удаагийн нэвтрүүлгүүгээр өндөрлж байна. За тэгэхээр энэ удаагийн нэвтрүүлэгт маань Финландын Түркүүгийн их сургуулийн профессор Лаури Пальтемаа ирж оролцлоо. Тэгээд энэ профессор маань Финландын улс төр Европын холбоо, за Зөв Европ дахь Хятадын одоо зөөлөн хүчний бодлого гэх зэрэг сэдвүүдэр их сонирхолтой яриа өрнүүлсэн байна. Та бүхэн сайхан амраараа баярлалаа.